Зөвшөөрлийн төвхөөрөлд ирэх оны 1-р сарын 1-nés эхэжж эхлэн энэ хүрээнд харилцаа холбооны зохицуулах хороо нь хойдд тусгацсан хэд хэдэн тусгай болон энгийн зөвшөөрлүүдийг олгох юм байна. Зөвшөөрлийн тухай хууль хэрэгжиж ихэлснээр дараах тусгай зөвшөөрлүүдийг алгана. Тодорхойлбол арилжааны радио, телевизэн үйлчлэх эрх, мэдээллийн сүлжээ ашиглах, харилцаа холбооны үйлчлэгээ эрхлэх, олон нийтийн радио, телевизэн үйлчлэлгээ эрхлэх, олон суваг дамжуулах үйлчлэгээ эрхлэх, өргөн нэвтрүүлгийн радио, нэвтрүүлхийн үйлчлэгээ эрхлэх, радио давтамж, радио давтамжийн зурус ашиглах, радио телевизэн газрын сүлжээний үйлчлэгээ эрхлэх зэрэг байх юм а. Гул манад хүлэнчэргцэн ханшта болцсон байс гэсэн. Тэгээ нэгч шүлө үйлөр үнсэндөөл зэгцэлж байгаа. Яаж зэгцэлж байгаа нэгээр процесс юмш тодорхой болгож байгаа. Яг нь хин тантах уу, эд өнөг тах уу, хариухгүй бол яах вэ? Тэгэд энэ харилцааг бүгдийн цахим руу оруулаж байгаа. Тэгэхээр одоо дахиж шүлө авахын тулд та танд үн хаах шаарлахгүй. Хин хин нэгний өрөөг хан намж суух шаарлах болж байгаа гэсэн. Өрөвдөл өглөө их бүхий байгуулан материалыг аваад бүх баталгаажуулцыг өөрөө хийлгүүлээд тэрэнгэ 30 оны дараагийн хуулийн хүчин багтаагад стандартын шаардлаганд хүрэл болгоно гэсэн юм. Ийм л одоо хууль бол Монсанцрын холбоо сүлжээ байгууллага түүний ашиглалт үйлчилгээ эрхлэх харилцаа холбооны сүлжээ байгууллаг төлбөртөө радио телевизийн үйлчилгээ эрхлэх улс орондын шууд нгийн үйлчилгээ эрхлэх зэрэг зөвшөөрлөлт авах юм байна. Тус хууль хэрэгжснээр иргэн аж ахуй нэгж байгууллага дэрх тусгай зөвшөөрлүүдийг и Монголе цаг юм болон Customer 6C RC Cik Gov Cik MN гэсэн хуудсанд хандаж цахимаар хүсэлт гарган авах боломжтой олноо.